Таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уух зур радио нэвтрүүлэг. Сайн байцгаана өрхөмдөд сонсогчдоо. Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Өдрийн амралттай 80 тухтай сайхан өнгөрч байна уу? Их Монгол радио таны өдийн цайны цагт таны цайны хачир болгож утга уран зохиол дуртай сонсогчдод зориулан цай уух зур нэвтрүүлгээ өргөн барьдаг байна. Бид энэ удаад зохиолч Сэрчин Огтой үүр цайхын их хүн бодит амьдралаас сэтвэлсэн хайрын туучийг та бүхэндээ хүргэж байгаа. Ингээд энэ хүү туучийн 36, 37 дугаар хэсгийг та бүхэндээ хүргье. Хамтдаа байгаарай. Их хүн бодит амьдралаас сэтвэлсэн хайрын тууч 36 дугаар хэсэг. Тэр гурав овоохоод сэрүүцхээр орвол бас ч гэж нэлээд том. 5 хүн элбэг багтахаар том зайтай ажээ. Том хөрөн бухын зургийг гоёмсгоор зурж, хоймортой тавьсан нь ормогц шууд нүдэн тусгагаад, хажууд нь яг энэ хүн шиг үсгүй халдсан толгойтой боловч, хой талдаа 5 гизэгтэй хүн байхыг харсан хүү, нүцгэн цээждийн ард талыг тонгоож харахад, энэ хүн ч гэсэн 5 гизэгтэй боловч, түүнийг дээш овоолон, шилэн хонхортой боосон харагдлаа. Урдаас нь харахад огт харагдахааргүй байсан нь тийм учиртай ажээ. Тэр хүн бухыг нэг иврээс нь гараараа барин тогтоож, нөгөө хөрөн бух амаан гайлган урд нэг хөл дээрээ сүгэрч, нөгөө хөлөө газарт батгигч нь зоочээ. Барьсан хүний гарны эн тентгүй жижигхэн бууз манш арьсан дотор нь байгаа аятай байхыг харвал их хэл сүрдмээр зэрлэг араатан мэт харагдахад хүү айж, нөгөө ахыг харвал аавынх нь хажууд инээн цайгалж хийгээд завлан сууж байхад аав нь бөөрөндөө зогсож отго жинстэй ноён хүний зурагтай, хажуу талдаа эмэгтэй хүнийг бөөн хар үүлнээс сугдатан аварч буй далавчтай залуугийн дүрстэй галтар манан хөөргөө гарган тамхинэрснэ. Хөөргөө өвөртөлж самбай хадаг гаргаад, миний хүүд их Монголын цэргийн тулааны нууц урлаг бухтын хөндийнхний уламжлалт эрдмийг зааж өгч хайрлана гэж хичээнгүлэн бариад нэг өвдгөө нуглан суулаа. Тулааны их багшид шав болгож хүүгээ өгнө гэдэг бол тун ховор боломж бөгөөд энэ агуу боломжийг хүртэх хувийг атгсандаа хязгааргүй баярлсан аав нь тэрхүү найздаа ёс журмын дагуу гүн хүндэтгэлтэйгээр хадгийг гардан барьсан нь тэр ачаа. Журмын нөхөр нь хүндэтгэлтэйгээр хадгийг хүлээн авч бухны зураг дээр тохож яслаад, би биш, Монголын заяаг даасан дээ тэнгэр үнийг таалж надад тэмдэг өглөө. Бидний агуу уламжлалуудын нэг болох бухтын хөндийн тулаанч болох замналаар ирж байгаа бяцхан шавда. Түүнийг онцгой болгож төрүүлсэн аав ээж хоёрт нь тулаанчдыг даасан тэнгэрийн өмнөөс мэхийн ёсолж хүндэтгэл үзүүлье. Үүнээс хойш энэ хүү та нарын биш, бухтын хөндийн тулаанчдын өмч боллоо гэж хэлээд буцаж суулаа. Аав нь хүүгээ дуудаж хажуудаа суулгаад, аман цангаа байлгүй, энэ цайнаас уу гэвэл амсаж үзэхэд өв самтагдан их лэвгүй санагдсан ч цангасандаа болоод залглан уучглаа. Уусны дараа хүчж орох шиг, сэргэгч шиг болоход хүү гайхаж, аава энэ юу муухай амттай цай вэ гэвэл нөгөө ахын ээж, хүчтэнгүүдийн уудаг тэхийн шээгтэй цай. Хүү минь санаа зовлтгоо. Амны цангаагч нь жаахан уухтал тайлна. Монголын минь энэ ургамлын бас нэгэн арвин буян хишгийн хэсэг шүү дээ. За журмын нөхөр минь, хэдийг аваад явахгүй юу дөө? Зөв хэрэглээд байвал бид 100 байтугай айл наслах юм байгаа юм шүү дээ. Гэж аавынх нь далыг алгадан хөд инээхэд урц тэр чигээрээ дөргөн ард талын хад уулыг дөргөөх шиг цурайтан давтахад хөд гэж инээдийн давтсаар аниргүй боллоо. Ихэд гайхсан хүү өөрийн нарийнхан хоолоогоор
гэж дуурайж нээвэл мөн л ард талын хад цуурай давтан нарийнхнаар хаахаа гэсээр алсран отхон сонсогдож байлаа. Ингэж аав хүү хоёр овооход зочлон их сайхан зантай ахтай хэсэг түд хийж аваад аав нь хүүгээ хөдлөн гараад "За минийх үү. Нааша явсны хэрэг одоол гарах гэж байна. Энэ ахтай хэд 3 хонж байж эрдэм сурах хэрэгтэй. Олон аавын хүүхдүүд дундаас л миний хүү сонгогдож байгаа нь манай удмын туйлын бахар хууштай хэрэг боллоо шүү дээ. Ирээдүйн Гулан Улаанбаатар минь" гэхэд хүүгийн нүд сэргэж "Аваа. Би баатар болж байгаа мó?" гэж лавдуулан асуугаад гайхсан байртай харахад нөгөө ах ирж түүнийг өргөн авч аав шиг нь дээшээ шидэж буцааж барьж аваад газар тавьснаа шилэн хүзүүнээс нь базан дахин нэгэнтээ өргөө тавихад хүү тоосон шинжгүй байхыг ажиж их дурам орсон нүцгэн чэжэд "За би хүүхдээч зөв сонгосон болол та. Журмын нөхөр минь дөнгөж 3 хөрч байгаа үдийн насны хүүхдүүд дээш идчихээд барьж авангуут шилэн хүзүүнээс нь базгатал царай нь хуурч зарим нь бүр шээх гээд байдгийн. Танаа хүү чинь өөр юм болсон шинжгүй шилэн хүзүүгээ бугшиг шөргөөж байх чинь хөөе" хэмээн ихэд тааламжтай хэллээ. Гэрийн мод олж ирээд тусдаа гэр орноо барьчихад "Энэ муу мэрийг нэг загнаж зандарч байхгүй бол бүр толгой дээр гарах нэ хөөе" хэмээн ихэд ууранд хүрсэн хадам аав нь угсхийн босож өннас чөдөр ханны толгооноос хазаа шүүрэн авч гараад хол явхад бэлдэн гадаа хідэн хоног уйж хатаасан алаг морой мэйлэн ахиж гэр рүүгээ орсонгүй шууд яваад өглөө. Замдаа хой толгороо өгсөн тэндээс бууж ирж яваа хүүгийнхээ замыг тосож уулзаад "Би өрөө хариу дахин явлаа. Одоо уг нь мод хатаж гарсан байх ёстой доо. Хол юмаа ядаж хагасаар орчим холих юм. Нааш цаашаа явахдаа хугацаа их алдах юм. Намайг гэртэл гэр орноо харж заад 2 тоо тусалж бай минийхөө" гэж хэлчихэл "Чүү" гэхэд морныхын сэлдийг гох гэж дуугаран савируулсаар тунгадалгүй гүвээг даван үзэгдэхгүй боллоо. Аав нь хэр барагтай л бол ийм царайтай байдаггүйг мэдхүү. Гэр орнон салхинд хийсээд их л бухимдж сэтгэл нь хямраад байх шиг байна да. Төлөвлснөөс илүү урт сунаж энд байх нь да. Энэ хугацаанд шар охинтой сайн танилцаад болчихгүй бүр дотносоод авбал бас ч гэж тийм ч хүмүүсийн ярьдаг шиг явдалтай биш болол та. Огонч багаас нь л мэднэ л та. Залуучууд л шал худлаа ярьж нудраганд орж шар охинтой тэгж унтаад гэрт нь шөнөөр очиж өвөрт нь ороод л гэж залцгаадаг болохоос эн чинь бас ч тийм амархан хайрхан биш болол та хөөе. Надад таалагдж байна шүү. Хойд ээжид маань дарлуулчихгүй л болоо шүү дээ. Одоо ч зүгээр ёсолж авч чадвал бушуухан хойд сум руу аваад явъя да. Хойд ээж ч бас горьгүй хүн шүү. Уг нь гайгүй хүн байсныг аавын талын өвөө имэйл ивдсэн гэж цуурцгаадаг юм бэл. За химэтлээ хийц гэж гинэд дургуун хүрэхэд морио "Чүү" гэж давиран эргүүлсээр гэрийн гадаа буулаа. Баянд орчин шар охин түүнээс салахтаа сахилгуутан нэгэн шүлэг зохиож дараа таарахтаа уншиж өгнө гэж бодлоо. Түүний хайрын шүлэг ийм ажээ. Зөвхөн чамаагаа хүлээж зөндөө залуу галгасаж зөв замаар явсаар чинийхэн дэргэд ирлээ. Зөрүүд юм шиг мөртөө уйхан сэтгэлтэй чамаагаа зөрөг цэцгийн хандтай агсан цагаар даалив. Хайр